За иргэдийн шүүхэд итгэх итгэл сайн гуугийн нэг хүчин зүйл нь энэ иргэний хэрэг шүүхэд хян шийдвэрлэх маргааны гэтлэн шийдвэрлэх энэ үйл ажиллагаа процессын үйл ажиллагаа нь өөрөө ээдрээ төвхтөө удаан магадгүй иргэдийг залхаадаг ийм учраас одоо бас иргэдийн шүүхэд итгэх итгэл сайн гуу байна гэж үзэж байна. Нөгөө талаар хэтийгээр удаан ч гэсэн нэг юм шүүхийн шийдвэр гарлаа гэхэд хэрэгжилт нь шүүх шийдвэрийн хэрэгжилт бас хангалтгүй байгаад бас иргэдийн одоо шүүхт итгэх итгэл бас нөлөөлж байгаа гэж ойлгож байна. Тэгээ сая та бүхний тайлбараас бол одоо шүүхийн шийдвэр гүйцэтгэл бол манад хамаарахгүй тусдаа хуулиар явдгаа гэдэг. Эндээс юу харагдж байна вэ гэхээр ерөөсөө эцсийн зорилго нь бид нэр энэ иргэдийг аль болох шүүхээр удаан залхахгүй байх асуудлын хөнгөн гэмт хэргийг одоо хөнгөн хэргүүдийг хурдан шийддэг байх а гарсан шийдвэрийг хурдан хугацаанд хэрэгжүүлдэг байх нь үнэн үр дүн шүү дээ. Тэгэхээр эн чинь нөгөө хуулийг ингээд цогцоор нь асуудлыг цогцоор нь авч орж ирэхгүй ингээд алаг цог ингэж авч явж байгаа нь өөрөө бас дутагдaltaй байна шүү. Тийм учраас энийгээ дагаад шүүх хэдийгээр удаан байгаа ч гэсэн шийдвэр нь одоо ачаалт өгөхтэй маргаан явна төвхтэй байгаа ч гэсэн шийдлээгээд эцсийн шийдвэр нь хэрэгжихгүй байвал бүр л одоо энэ иргэдэд шүүхт итгэл алдраад байгаа маа. Наад жил одоо иргэн хоорондын маргаан зээлийн асуудлаас болоод хохрогч хариуцагч шийдвэр гардаг. Гүйцэтгэл дээр очиод одоо хоёр жихээс өөр юм авбал ав гэдээ ингэж сууж яддаг ийм тохиолдол нэгт. Хоёрт өнөөдөр цахим бүх юм одоо цахимтчаад ээж хад шийдвэр удаан гарч байгаа нэг шалтгаан таа хүн хэлж штт. Иргэн хаягийн бүртгэл одоо тодорхойгүй байдлаас болоод одоо энэ шийдвэр бас одоо удаан маргаан удах нэг нөхцөл болж байна гэж. Эн чинь юу гэсэн үг юм бэ? Хороо захиргаа гэж байна, иргэний бүртгэл гэж байна. Энэ банк санхүүгийн байгууллагуудаас одоо дор вэж болохгүй шүү дээ. Тийм учраас энэ одоо шүүх өөрөө бусад төр захиргааны байгууллагуудтайгаа хамтарж ажиллах бүртгэл судалгаануудыг одоо сайжруулах тал дээр бас одоо энэ одоо өөрсдийнхөө програм хангамжийг сайжруулах гэдэг энэ чиглэл дээр одоо бас анхаарч ажиллах ёстой юм биш үү гэж ингэж бодож байна. Нөгөө талаас энэ хөнгөн 11 сая төгрөг буюу хөдөлмөрийн үйлсний доод хэмжээг 20 дахин нэмэгдүүлсэнтэй хэмжээний энэ хэмжээний энэ дотор багтах хэмжээний хэргийг одоо үүнд маруулгах гэж байгаа юм байна. Тэгвэл хэдийгээр хэргийнх нь агуулга нь хөнгөн шурмаар шийдсэн шиг 11 сая 100 мянган төгрөгийн одоо асуудал байвал яах вэ? Тэгэхээр 11 саягээд хатуу хуульчилчаар миний хувьд юу гэж хэлэх гэж байна вэ гэхээр энэ интервалын бас одоо тэдээс дээш доошгүй байхаар өдр гэж ингэж өгвөл яах вэ? Та бүхэн бол одоо ингээл 11 сая төгрөгнөөс доош асуудлуудыг л хөнгөн гэмтрэг гээд ингээд үүнд хамааруулад нэг удаагийн шүүхээр шийдэж чинь штэ. Гэтэл асуудал нь хөнгөн боловч мөнгөн хэлбэр нь 12 сая төгрөг байвал яах вэ гэдэг асуудал байна. Тийм учраас энэ одоо хохирлын энэ хэмжээг бас эргэж харах дээш доош нь болох тэр болцоо боломжууд юу вэ гэдгийг нэг тодруулж өгсөн. Яа баярлалаа. За, сандаг өчөр гишүүний асуултанд хариулъя. Хэн хариулах вэ? За. Хууль зүйн дотоод хэргийн сайд Баттүмрийн энх хөр хариулъя. За, тран ажлын хэсэг нэмчихээд. За, шийдвэр шүүхийн шийдвэр гарсан ч гэсэн шийдвэр гүйцэтгэх үйл ажиллагаа удаашралтай, хүндрэлтэй иргэдийн ихээхэн чирэгдүүлдэг иргэний зөрчигдсэн эрхийг сэдлүүлэх энэ ажил дээр ялангуяа иргэний эрг дээр асуудал байгаа гэдэгтээ санал нэг байна. Нэг амсхайгаар шийдэж болохгүй мө гэж. Нэг амсхайгаар би нэг 3 4 үе шаттай л юм оруулж ирэх гээл байх. Тэгээ цаг хугацааны одоо хүчин зүйл бас байна. Намрын чуулган бол энэ удаагийн парламентын сүүлийн отгон чуулган бараг шаху болно. Үндсэндээ нэг 2 сар ийм хугацаа байгаа юм. Тэгээ яарч байгаа. Одоогоор бол нэг 3 4 хуулийн төсөл өргөн барьчаад байна. 11 сард эрт 7 хоног шүүх байгуулах бол гэр бүлийн хуулиа оруулж ирнэ. Шүүх байгуулах хуулийг дагалдуулаад шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хуульд баг зэргийн өөрчлөлт оруулна. Баг зэргийн том хэмжээний өөрчлөлт бүтцийн өөрчлөлт явуул бүхэлдээ бас хуулийн хувь зээ нөлөөлж болзошгүй байна. Тухайлбал иргэний шийдвэр гүйцэтгэлийн яриалттай холбоотой асуудал орж ирэх юм бол за энэ
удаагийн парламентын босго бий даахгүй байх улс төрийн эрсдэл байна гэж тооцож байгаа. Тийм учраас яг чадхыгаа буюу нэн чухал яаралтай гэсэн асуудлаа төрүүлж оруулж ирж байгаа. А чухал бөгөөд чэдэж цаг хугацааны өвчин зүйлүүлээ давхааргүй асуудлаа түр хойш нь тавьж байгаа. Түр гэвь би энэ намрын чуулганыг л яаж байгаа гэсэн үг. Тэрнээс бүхэлдээ хойш нь тавьж байгаа гэсэн болго бол байхгүй байгаа гэдэг бас тань хэлээлээ. А ер нь иргэний шийдвэр гүйцэтгэлтэй холбоотой асуудал дээр ер нь нэлээд л өөр зарчим барихгүй бол яг энэ байдлаараа бол үнэхээр болохоо болцсон байгаа. Хүний асуудал байна, дотоод асуудал байна, процессын асуудал байна, хөшүүргүүд байна, хариуцлагын асуудлууд байна. Энэ шийдвэр гарч байгаа шүүхэн шийдвэртэй холбоотой асуудалж байна. Өөрөөр бид яг ямар хөрөнгөөс нь энэ юмыг барагдуулах вэ гэдгийг шүүх шийдвэртэй аяг бас сайн тусахгүй бол хөрөнгөөс нь гээд битүү гаргахчвал бас эрсдлүүд байна. За энэ дэх холбоотой бас үндсэн хуулийн цэц дээр гарсан нэг шийдвэртэй холбоотой хууль зүйн асуудал бас байна. Өөрөөр бид тухайн үнийн дүнгийн 70% барагдуул барьцааны хөрөнгийг барагдуулах уу 50% барагдуулах уу гэдэгтэй холбоотой үндсэн хуулийн цэц улсын их хурлд чиглэл болгоцсон бас нэг шийдвэр байгаа юм байна. За энийг бас хууль болгож батлах уу гэдэг хол. За зочин танилцуулъя. Улсын их хурлын гишүүн Жаргалгын Эрдэнэ бат Чинбатын Ундрам Амдын сүрэнгийн өнөр болор нарын урлагаар Сэлэнг аймгийн иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүхний ажил хөдлөлт сайн сайхан бүгдийн дэдийг хүсэнгүйё. За, ажлын хэсгээс нэмж хариулъя. Ажлын хэсгийн 81-р микрофон. Мөнхөрд нь хариулъя. Хуульч дотоод иргэний сайдын зөвлөх Мөнхөрд нь сандуг очир гишүүний асуултанд хариулъя. За, энэ 11 сая төгрөг гэдэгэд яагаад ингэ тавьчихв гэж асууж байгаа. За бусад улсын жишээг харуул үнэхээр хатуу мөнгөнд дүн заадаг байгаа. Жишээ нь одоо Европын холбоонд 5000 евро хүртэл айн их Британд одоо 10000 фунтээс хэтрэхгүй байх. Японд 1 сая 400 мянган иенээс хүртэл гэнгээд тодор заацсан байдаг. Тэгэхээр бид бол яг хуу энэ инфляцийн одоо хэлбэлзэл янз бүрийн байдлаар харж байгаа хөдөлмөрийн хөлстэйгөө хөлсний доод хэмжээтэйгөө уучих нь бас зүйтэй юм байна гэж үзье. Тэгээ ингээд тооцохлоор бол одоо хууль заасны хуулийн зөвсгсны дагуу тооцохлоор хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 22 дахин нэмэгдүүлснээр тэнцвэрчлэл өнөөдрийн байдлаар бол 11 сая хүртэл хүрэх гарч чаддаг. Тэгэхээр энэ маань хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ хөслөлтлөөс хамаараа хүчлэгдэж байгаа тохиолдолд дээшээ доошоо хэлбэлзээд явчна гэж ойлгож болно. За энэ хугацааны хувьд бас түрүүн нэлээ болоо да ярьсан. Энэ ердийн журмаар хэрэг хэн шийдвэрлэх ажиллагааны явцад бол ингээл одоо хэрэг үүсэх хугацаанаас ахгуулгуулад шүүх хуралдаан ингээл явах хэлэр дунджаар бол одоо анх шатанд бол нийт хугацаа бол 109 байгаа гэж. А энэ бидний төсөл тусгаснаар маргаан хэрэг маргааныг нэг удаагийн шүүх хуралдаанаар хэн шийдвэрлэн за одоо ингээл бусад процессын хугацааг богиносгосонтой холбоотой аваад үзэхлээр багадаа 48 хоног за ихтэй бол нэг 15-аас 72 хоног байх айхаар ингэж харж байгаа. За дав заалдах шатны жишээ нь дав заалдах гомдол гарах хугацааг одоо ердийн журмаар 14 хоног гэж байгаа бол бидрэлттэй бол 7 хоног. За хэрэгэн шийдвэрлэх хугацаа 30 хоног гэж байгаа бол манай төсөлд 21 хоног гэх мэтлээ ингэж багасгаж тусгсан байгаа. Тэгэхээр нөгөө нэг удаагийн шүүх хуралдаанаар асуудлыг шийдвэрлэн за процессын хэлбэрчүүлсэн ажиллагааг ингээд тооцоод үзэхлээр бол зардал бол нэлээд хэмжигдэж байгаа. Хугацаа түрүүний хэлсэнчлэн ингэж багасж байгаа гэдгийг хэлий. А түрүүн бас яг хуу нөгөө Мөнхөрд нь гэж нэр заагаад асууж ирсэн учраас би бас нөгөө мэдээл хэлэхэд манай энэ барилгын хуулиар чинь газрын зөвшөөрөл олгоогүй. За техникийн нөхцөл олгоогүй. Зураг төсөл нь эцэлж батлагдаагүй энэ барилгын төслүүдэд хөрөнгө төвлөрүүлэхийг хориглосон байдаг хэрэггүй. Тэр манай энэ гараад байгаа энэ одоо барилгатай холбоотой энэ эрг тогрсон асуудал дээр бол дийлэнх нь зөвшөөрөл нь эцэлэгдэж гараагүй байхад хөрөнгө төвлөрүүлснээс болоод үүсэт байгаа маргаан лөөрүүд байгаа шүү. Тийм учраас энийг одоо юу гэдэг нь иргэдэд зөв мэдээлэл өгөх энэ одоо
аж ахуй нэгжүүдэд хариуцлахын асуудлыг сайн ярихгүй бол зөвшөөрлөө аваагүй гэж мөнгө осгоод төрөнг төлрүүлээд тэгээд иргэдийг охироогоод байгаа юм асуудал байгаа гэдгийг хэлье. За баяр. Өрдөн зөвлөө энэ гişüüний асуудал байгаа зүйл бол нэг ийм зүйлс байгаа шүү дээ. Хоёр дахь нэмэгдүүлсэн хэд 11 сая төгрөг байгаа даа. Гэтэл та нарын одоо хийсэн нэлээд судалгаанаар хэлсэн шүү дээ. Хийсэн судалгаагаар чинь 13 сая төгрөг нь одоо 80 зээлийн маргааны 80% нь одоо буюу 13 сая төгрөг байна гэдэг. Эндэр чи 11 сая 500 бол яг 12 сая гэдэг чи тэр бол чи 2 саяын хооронд дэлгэрэ гараад байна шүү дээ. Энийг гişüü асуугаад байна л да. Санд өчр гişüüний асуулт бол гол агуулга. Тэн дээр нь илүү тодруулж шалчих юм ороод байна. Гэвь ихнээсээ ягаад 13 болгочихог юм бэ гэж асуугаад байгаа байхгүй юу? Сандаг өчрөг шин чинь тэгэж асуугаад шүү дээ. Гол санаа нь 20 гэж одоо 20 гэхээр яг 11 сая болчиход байна шүү дээ. Гэтэл ихэнх нь 13 сая дотор байгаа гэсэн судалгаа гарчаад байхад ягаад 11 л хийгээд байгаа юм бэ гэж асуугаад байна. За мөн хөрд нь харуулхаа. За ажлын хэсэг нь 81 дөрөв микрофон. За нээлттэй нийгэм формаас нь гаргасан 2020 онд гаргасан судалгаагийн дээр бол энэ 13 сая төгрөг гэсэн баг үнийн дүн гэсэн судалгаа байдгаа энэ үнэн. А гэхдээ бид энэ ажлын хэсэг дээр хуулийн төсөл боловсруулах явцад одоо манай энэ иргэний хэрэг шийдвэрлэх хэн шийдвэрлэх ажиллагааны гол одоо маргааны нэг чинь зээлийн одоо зээл болон одоо иргэдийн хооронд байгуулсан худалдаа авах гэрээтэй холбоотой энэ маргаанууд байдаг. Эн дээр байгаа маргааныг судлаад үзэхлээр нийт маргааны оо нийслэлийн хэмжээнд яриад үзэхэд нийт маргааны 24 орчим хувь нь 11 сая хүртэл төргийн үнийн дүнтэй маргаан байгаа. Тэгээ энэ нөгөө 11 сая хүртэл үнийн дүнтэй энэ зээлийн одоо маргаан зээлийн гэрээтэй холбоотой маргааныг одоо шүүхөр шийдвэрлэгдэж байгаа байдлыг хараад үзэхлээр 80 орчим одоо 70 орчим хувь нь 70 орчим хувь нь эвлэрэх хэлбэршүүлэн журмаар буюу нөгөө нэг төрөний хууль заасны дагуу зохигчд эвлэрэх хариуцэгч тэр нэхэмжлийн шаардлагыг биелүүлэх нэхэмжлэгч нэхэмжлээсээ татгалзах гэх мэт нөгөө хамаагүй хэлбэр журмаар асуудал нь шийдэгдээд ийм одоо практик жишээ байгаа. Тэгэхээр бид энэ хэлбэр хэргийн шүүх гээд байгаа баг үнийн дүнтэй маргаан шийдэж байгаа энэ практик одоо хуулийн зохицуулт маань анх удаа энэ манад орж ирэх гэж байгаа учраас эхлээд төлөвшүүлэх энийг одоо зөв одоо практик хэвшүүлэх юм шаардлага байна. Тийм учраас аль болох одоо үйл явдал нь тодорхой, эдрээ төг багтай, ийм ойлгомжтой маргаануудыг одоо хилцдэг ийм практик шүүхийн практик бий болгосныхоо дараа нь магадгүй одоо энэ шүү хэрэгжилтийн байдал түн шинжилгээ хийж үр нөлөөг нь судалж агаад тодорхойлох. За, цэндийн сандаг өчр гişüü тодруулж байна. За. Ерөнхийдөө хуулийн нэмэлт өөрчлөлтийн гол агуулга ганц удаагийн шүүх хуралдаанаар асуудлыг баг үнийн дүнтэй асуудлаар шийдэхэд байна л да. Тэгэхээр хохирогч болоод нэхэмжлэгчийн хүсэлт хангагдах тохиолдолд одоо сэтгэл ханамжийг юу гэж үүж үзэж байгаа вэ? Давах хяналтын шатны шүүхэд очих эрх нь бас байх ёстой. Үндсэн хуулиар болсон. Энэ дээр одоо та бол одоо ингээд нэмэлт өөрчлөлтөөр ийм хууль батлагдсан. Одоо танд бол давх эрхгүй гэж ингээд алах тогтчих нь вэ шүү дээ. Тэгэхээр эргээд эн чинь бас иргэдийн бас нөгөө асуудлаа шийдвүлэх давх эрх нь бас байгаа. Энийг одоо юу гэж харж үзэж байгаа вэ? За, ажлын хэсэг юм чарал дээ. Ажлын хэсгийн 81 дүгээр микрофоныг өгье. За, хуульчлал дотоод эргийн сайдын зөвлөх мөнх эрдэнэ сандаг өчрөг шин асуултанд хариулъя. Хуулийн төслийн 75-9 гээд шүүхэн шийдрийг ис зөвшөөрөх гээд ийм зүйл байгаа. Энд дээр таны хэлсэн дав заалтах шатанд гомдлогдол гарах энэ одоо эрхийг баталгаажуулсан процессыг хуульчилсан төсөл тусгасан байгаа гэдгийг хэлье. За, одоо мөнхөг оюун чимэг гişüü асуултаа сая.